Энэ борлаагч манай одоо биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109. Хэнтий аймгийн Дэлгэрхаан сумаас 2015 оны 11 сарын дундуур зөв буруу ташаандаа хүрээтэй хас тамгатай өсгий цагаан хонгор халзан азрахтай 15 тонны адуу алдсан. Дотроо бүгд хөвчтэй саран дэвсгэртэй нартай гал тамгатай, том цагаан гүү бор даахтай, ижил тамгатай цагаан гүү бор унахтай, хул гүү хул унахтай, улаан бор гүү хүрэн унахтай, сувай улаан бор байдас, хялман нүдтэй шарга даага, буруу дал цагаан, хээр алаг морь, хоёр суга үүтэй том улаан морь, халиун үрээ, хээр хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 88 30 93 тэг 5. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Яргаа цайдам орчмоос 2016 оны 7 сарын 10-ны үеэр зөв гоёндаа зуузаа тамгатай дэлтэй хадагтай зээрд морь, зөв ташаандаа саран дэвсгэртэй гал тамгатай засмал дэлтэй сартай зээрд соёолон морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 тэг 5 90 33. Төв аймгийн Аргалант сумын Хүй долоон худагаас 2016 оны 7 сарын 10-нд чойнтон дотор нэмэх тамгатай зээр даалаг морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 24 35 64. Төв аймгийн Аргалант сумын Хүй долоон худагаас 2016 оны 9 сарын 10-ны үеэр гогцоотой онги тамгатай дэлтэй эрлийз дүү хээлтэй зээр дүү алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 22 49 40. Төв аймгийн Лүн сумын Хөшгийн өврөөс 2016 оны 8 сарын 3-ны үеэр хүндэлтэй дан саран тамгатай унаган дэлтэй хүрэн халзан үрээ, онги тамгатай ахар дэлтэй сартай хүрэн үрээ, чойнтон тамгатай засмал дэлтэй хээр үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 86 24 55 29. Төв аймгийн Сэргэлэн сумаас 2016 оны 3 сарын 25-нд ширээтэй чандман тамган дор төвд чаа үсгэн тамгатай бор хээр морь, ширээтэй чандман тамгатай шарга үрээ, ижил тамгатай өсгий цагаан хээр үрээ, ташаандаа тавын тоо тамгатай саарл үрээ алдсан. Их үлээс 2016 оны 6 сарын 20-ны үеэр зөв ташаандаа саран дэвсгэртэй арвай тамгатай хоёр чиг цуулбар эмтэй хээр гүү, хээр унахтай, тамгагүй хээр даага алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 11 тэг 3 18. Төв аймгийн Алтанбулаг сумын шувуун даваагаас 2016 оны 8 сарын 20-ны үеэр цагаан усан хүрээтэй загсан тамгатай, оодон сүүлтэй хонгор гүү, цагаан усан саран дэвсгэртэй хүрээтэй загсан дээр дүл тамгатай хонгор даага, цагаан усан ланзан тамгатай хар гүү алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 11 60 59. Архангай аймгийн Үгийнуур сумаас 2016 оны 6 сарын 28-ны үеэр зүү гуяндаа нэмэх тамгатай хүрэн морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 95 86 82 50. Төв аймгийн Борнуур сумаас 2016 оны 9 сарын 19-ны үеэр таван хошуу тамгатай үнжмэл дэлтэй зээрд морин хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 88 11 31 10. Төв аймгийн Алтанбулаг сумын бор толгоогоос 2016 оны 7 сарын 25-ны үеэр цагаан усан 4 зүг 8 зохис тамгатай хүрэн зээрд даага, дормон тамгатай хээр буурал морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 11 16 77. Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумаас 2016 оны 2 сарын 8-нд зөв ташаандаа хас тамгатай дөрвөн хонгор үрээ, ижил тамгатай хээр үрээ, зөв гуяндаа том зуузаа тамгатай сартай хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 89 95 18. Төв аймгийн Сүмбэр сумаас 2016 оны 8 сарын 10-нд буруу хаандаа загсан тамгатай хонгор халзан азраг, нар саран тамгатай засмал дэлтэй халтар гүү алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 60 тэг 7 59. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын 3 дугаар багаас 2016 оны 8 сарын 10-ны үеэр зөв гуяндаа дан саран тамгатай ахар дэлтэй саарл морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 80 тэг 1 80. Төв аймгийн Сэргэлэн сумын Авдар Баян уулнаас 2016 оны 5 сарын 10-ны үед зөв гуяндаа хастай чандман тамгатай хүрэн азрахтай 28 тооны адуу алдсан. Дотроо хастай эрдэнэ тамгатай халтар алаг гүү, хас тамгатай хүрэн эр даахтай, ижил тамгатай хээр алаг шүдлэн байдас, шарга үрээ, сартай эрдэнэ тамгатай хүрэн гүү, хас тамгатай хүрэн даахтай, хастай эрдэнэ тамгатай шар хээр гүү, хас тамгатай хүрэн халзан даахтай, ижил тамгатай хээр шүдлэн үрээ, шар хүрэн байдас, хастай эрдэнэ тамгатай хар гүү, хас тамгатай охин хар даахтай, ижил тамгатай сартай хар шүдлэн үрээ, хулгар шарга байдас, хастай эрдэнэ тамгатай хээр буурал гүү, хас тамгатай сартай хүрэн даахтай, ижил тамгатай хүрэн шүдлэн үрээ, хүрэн шүдлэн байдас, хастай эрдэнэ тамгатай шар хээр алаг гүү, хас тамгатай шар хээр алаг эр даахтай, хастай эрдэнэ тамгатай халиун гүү, хас тамгатай хээр шүдлэн үрээтэй, хастай эрдэнэ тамгатай хул гүү, хас тамгатай сартай шарга үрээ, ижил тамгатай хээр шүдлэн үрээ, хээр алаг шүдлэн үрээ, хастай эрдэнэ тамгатай хээр гүү, хас тамгатай хүрэн халзан даахтай, ижил тамгатай хул шүдлэн үрээ, бор хязаалан үрээ, бор алаг хязаалан үрээ, хар ногоон морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 91 91 41 15. Завхан аймгийн Тэлмэн сумаас 2016 оны 4 сарын 16-ны шөнө Монгол бичгийн 6-гийн тоо тамгатай согсоо сойлготой, сумлаж зассан дэлтэй буурал сартай, жороо хар хүрэн морь. алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд 1 сая төгрөгийн шагналтай. Утас 83 тэг 4 тэг 1 22. Төв аймгийн Баян сумын Нүүрс тонхороос 2016 оны 6 сарын 12-нд өрөө 3 сар тамгатай хүрэн азрахтай 21 тооны адуу алдсан. Дотроо дан саран дэвсгэртэй гээ үсхэн тамгатай, улаан хээргүй зээр дунахтай, хар хээргүй хээр унахтай, сартай улаан хүрэнгүй зээр дунахтай, хар хээр шүдлэн байдас хээр унахтай, сартай хар хүрэнгүй зээр дунахтай, бор хулгүй бор хул унахтай, улаан хүзүүвчтэй бор байдсангүй хээр унахтай, дөрвөн шийр цагаан хул байдас хээлтэй хамар цагаан хонгоргүй, цагаан хонгор шүдлэн байдас зөв ташаандаа бундан тамгатай хулгүй хээр даагатай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 23 93 51. Эрдэнэтээс 2016 оны 8 сарын 14-өөс 15-нд шилжих шөнө дан саран дэвсгэртэй ил үсхэн тамгатай хул алгагүй, ижил тамгатай хонгор охин даагатай, хонгор шүдлэн үрээ, зөв гуяндаа давхар зуузай тамгатай хүрэн морин соёолон үрээ, зөв гуяндаа дөрвөлжин, зөв ташаандаа амаадаа харсан дан саран тамгатай хүрэн халзан морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 91 тэг 8 тэг 5. Говьсүмбэр аймгийн Баянтал сумын зүүнээс 2016 оны 3 сарын эхээр нар саран тамгатай цэгээн дэлсүүлтэй цавдир хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 88 78 37 тэг 8. Завхан аймгийн Алдархан сумаас 2016 оны 7 сарын 20-ны үеэр загсан тамгатай зөв хойд хөл таваг цагаан хөх бор морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 тэг 3 38 86. Эрдэнэтээс 2016 оны 9 сарын 28-наас 29-нд шилжих шөнө зөв чих цуулбар эмтэй хамран дүртэй тэрэгний улаан халзан шар үхэр алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 36 44 35. Төв аймгийн Хатанбулаг сумын Аргалын амнаас 2016 оны 8 сарын эхээр давхар саран дэвсгэртэй зүрхэн тамгатай хонгор соёолон азарган үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 98 тэг 9 98 19. Налайх дүүргийн 3 дугаар хороо буурлын давааны араас 2016 оны 9 сарын 10-ны үеэр баруун чих цуулбар зүүн чих онь эмтэй 30 гаруй хонь 70 гаруй хурга алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 85 39 68. Төв аймгийн Угтаал цайдам сумын цагаан хөтлөөс 2016 оны 9 сарын 2-ны үеэр бүгд эвэртэй улаан будагтай хойд хоёр хөл цагаан хар бэрүү хар халзан гунж хүрэн гунж алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 15 47 85. Олдсон малын зар. Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумаас 2016 оны 5 сарын 20-ны үеэр сартай зузаан тамгатай хүрэн азаргатай 7 тооны адуу олдсон. Дотроо анги тамгатай халиун алгагүй, ижил тамгатай хонгор алгагүй, цагаан хонгор морь, бор морь, хүрэн үрээ, хүрэн байдас олдсон малчдын лавлах 109. Төв аймгийн Борнуур сумаас 2016 оны 8 сарын 20-ны үеэр зөв гуяндаа цагаан усан дан саран дэвсгэртэй бүдэг тамгатай, дэлтэй улаан хэр азарган үрээ, ижил тамгатай дэлтэй хүрэн халзан морь, зөв гуяндаа хаалган тамгатай зөв хойд өсгий цагаан дэлтэй саарл морь олдсон малчдын лавлах 109. Өвөрхангай аймгийн Санд сумаас 2016 оны 6 сарын эхээр зөв гуяндаа 88-ийн тоо тамгатай олоортой хар морь, зөв ташаандаа зуузай тамгатай ахар дэлтэй улаан голтой хонгор морь олдсон малчдын лавлах 109. Дундговь аймгийн Хулд сумаас 2016 оны 8 сарын 10-ны үеэр дан саран тамгатай хонгор алаг морь, ширээтэй туухай тамгатай хээр морь, ижил тамгатай буурал морь, хоёр зээрд морь, хар морь, ланзан тамгатай хээр морь, ижил тамгатай буурал морь олдсон малчдын лавлах 109. Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумаас 2016 оны 6 сарын 28-ны үеэр бүгд зөв гуйны шаантандаа чойнтон тамгатай зөв чих цуулбар эмтэй хоёр халиу морь, ижил тамгатай хул үрээ, хээр үрээ, хээр гүү, хээр ир даахтай олдсон малчдын лавлах 109. Сэлэнгэ аймгийн Баруун бүрэн сумаас 2016 оны 6 сарын 4-ний үеэр ширээтэй чандман тамгатай хар морь олдсон малчдын лавлах 109. Налайх дүүргээс 2016 оны 9 сарын үеэр хүндэлтэй зуузаан дээр зүрхэн тамгатай хар морь олдсон малчдын лавлах 109. Дундговь аймгийн Гурвансайхан сумаас 2016 оны 5 сарын үеэр зөв гуяндаа хүндэлтэй зуузай тамгатай хээр морь, зөв гуяндаа давхар дөрвөлжин тамгатай халиу морь олдсон малчдын лавлах 109. Гачүрт дүүргээс 2016 оны 9 сарын 22-нд зөв гуяндаа нар саран тамгатай хонгор үрээ, ижил тамгатай хээр үрээ, зөв гуяндаа чандман тамгатай өсгий цагаан хүрэн морь олдсон малчдын лавлах 109. Хэнтий аймгийн Баянхутаг сумын бор хоолойн давсан бадархаас 2016 оны 6 сар зөв гуяндаа бундан тамгатай сартай хар ногоон морь, тамгагүй хар цоохор охин даага олдсон малчдын лавлах 109. Гачууртаас 2016 оны 9 сарын 15-ны үеэр саран тамгатай бөхтөр цавдир үрээ олдсон малчдын лавлах 109. Яргайтын богны амнаас 2016 оны 9 сарын 25-нд сувай улаан үнээ, хар алаг бэрүү, бор алаг гунж, сувай улаан гунж, Алтай үүлдрийн алаг үнээ, улаан халзан ир шүдлэн үхэр олдсон малчдын лавлах 109. Та бүхэндээ зар сонирдуулъя. Аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэл ажлыг бүх шатанд хангуулах зорилгоор малчид аж ахуйн нэгжүүдийн хооронд бартер солилцоо хийх санал хүлээн авч байна. Үүнд малын өвс тэжээл болон бусад хэрэгцээт барааг малаар солих, нийслэлийн иргэд өвлийн эдээс цагаан. мэдээ авах санал хүсэлтийг хүлээн авч байна. Малчдын лавлага 109.